Эргэнс таван толгой хувьцаат компани бизнес хөгжлийн шин төлөвлөгөөгөө өнөөдөр танилцууллаа. A6620 бизнес төлөвлөгөө бүтээн байгуулалтын одоо том төслүүдийг эхлүүлэх нь за төмөр зам, цахилгаан станц барих, мөн говийн бүс нутгийг устжуулах зэрэг том төслүүдийг 2025 он хүртэл хэрэгжүүлэхээр төлөвлөгөөнд тусгасан байна. 2019-2020 он бол Эрдэнэс таван толгой хувьцаат компани өнгөө зас хон жилүүд байлаа. Одоо харин өсрөнгүй хөгжлийн жилүүд ирлээ гэж тодорхойлж тэд шинэ бизнес төлөвлөгөөгөө боловсруулжээ. Шинэ төлөвлөгөөгөөр жилд олборлох нүүрсний хэмжээ 45 сая тонн, борлуулалтын орлого 10 их найдад хүрч цэвэр ашиг 3.7 их найдад хүрэх болно гэж тооцож байна. За нийтдээ 20 төсөл хэрэгжүүлж ашиг орлогоо ажлын байраа нэмэгдүүлэхээр төлөвлөжээ. Таван толгой хашин сухат 5 толгой 100 баян. За дээрэс нь 5 толгой дулааны цахилгаан станц төсөлд бид нар энэ жил 110 орчим сая долларын одоо хөрөнгө оруулалт хийнэ. Өөрөөр анхны хөрөнгө оруулалт. За усны төслүүд, усны хоёр төслөө бид эхлэнэ. А бид бол загийн усны хоолоо, за Дорногов аймгийн Мандах сумын цагаан цагийн усны хоолоо гэсэн хоёр чиглэлд техник эдийн засгийн үндэслэл, за зураг тусал нарийнчсан энэ ажлуудаа бол эхлэнэ. За нүүр сойжуулах үйлдвэрийн техник эдийн засгийн үндэслэл одоо ирж байгаагийн мэрэгжлийн зөвлөөр батлагдахад бэлэн болоод байж байгаа. Энэ том төслүүдэд хэрэгжүүлэхийн тулд хувьцааны тодорхой хувийг олон улсын биржээр арилжаалж, дотооддоо бонд гарганаа. Нийтдээ 2 их найд төгрөгийн бонд гаргахаар төлөвлөж, эхний ээлжинд 800 орчим тэрбум төгрөгийн бонд худалдаалахар энэ сарын ихээр санхүүгийн зохицуулахороо хөрөнгийн биржэд хүлээлгэн өгчээ. 2021 он буюу энэ онд бол бид нар 2.5 их найд төгрөний хөрөнгө оруулалт хийх ёстой. 2.5 их найд. За үүний 1.5 их найдыг нь бид ETT бонд гаргаж босгохоор санхүүгийн зохицуулахороо олон хөрөнгийн биржид төрөлд оногт материал өгсөн байгаа. Анх удаа төрийн компани иргэдтэй болон аж ахуй нэгжүүдтэй гадаадын хөрөнгө оруулагчдаа нээлттэй зарлж байгаа бонд. Монгол улсын иргэн өнөөдөр энэ бондыг худалдаж аваад бондын хүүгээр өөрийнхөө хөрөнгийг нэмэгдүүлэх бүрэн боломжтой байхаар нээлттэй хэлбэрээр зарлж байгаа. За энийг бол 3 сарын 25-нд зарлана гэсэн юм төлөвлөгөөтэй байгаа. За өнгөрсөн онд Эрдэнэс таван толгой компани хувьцааны ногдол 12,000 төгрөгийг нэг ч хувьцаа эзэмшигч нь авч чадаагүй. Ногдлоор шиг нийтдээ 28 тэрбум төгрөгийг компани төлөөлөө удирдах зөвлөл хөрөнгө оруулалт болгон үлдээсэн. Тэгвэл шинэ бизнес төлөвлөгөөгөөр дээр дурдсан бүтээн байгуулалтын ажлуудыг хийж борлуулалтын орлогоо нэмэгдүүлвэл хувьцааны ногдол ашигч дагаад нэмэгдэнэ. Хувьцаа эзэмшигчдэд жилд 700 орчим тэрбум төгрөгийн ногдол ашиг хуваарлаг болох тооцоо гарчээ. Энэ тооцоогоор иргэн бүр 500 гаруй мянган төгрөгийн ашиг хүртэх боломж бий болох юм байна. Гэхдээ ийм болохын тулд шин төлөвлөгөөг хэрэгжүүлэх эхний 2 жил компанийн хувьд бүтээн байгуулалтын хөрөнгө оруулалтад анхаарч бүсээ чангалах хугацаа байх учраас 2023-аас 2025 онд 1072 хувьцаатай иргэн өссөн дүнгээр ногдол ашиг хүртэх нь. Монгол